За бүгдсний өнөөдрийн мэндийг хүргье. Тэгээ өнөөдөр Сүхбаатар аймгийн Төмөн Зөв сумын соёлын төв эрхлэгч Эрдэнэлгэртэй одоо уулзахаар хүрэлц ирээд байна. За сайхан урж байна уу? Сайхан урж байна. Сайхан урж байна. Сайхан байна да. За одоо Төмөн нутгийн одоо ард иргэд хүүхд багшууд одоо соёл түгээхийн ажил маань амжилттай байгаа гэж би дуулсан. Тэгээд өнөөдөр бас өөртөө уулзч одоо ямар хөө ажлууд хийж байгаа талаар энэ бас санал болгож сонсъё гэсэн юм аа. Манай Төмөн Зөв сумын соёлын төвлөрийнхаа 60 онд анх байгуулагдсан. Энэ жил бол яг 60 жилийнхаа артай залгаж байна. Төмөн Зөв сумын соёлын төв бол одоо хүүхэд залуучууд болоод сумын иргэдэг соёл урлагийн үйлчилгээг тогтмол чанартай хүргэдэг. Номын сангийн үйл ажиллагаа, дээрээс нь орон нутгийн сурчлах музей, одоо үжигийн дугуулан, дуу хөгжмийн одоо боловсрал олгох чиглэлээр иргэдийг соёл урлагийн үйлчилгээгээр бүрэн хангадаг ийм байгууллага байгаа. Энэ бас ингээд хийж байгаа үйл ажиллагаанаас харахад одоо бус сумдуудаас бас ялгаатай өдөр тутмын үйл ажиллагаатай орон нутгийг одоо судлах музей ингэ байгуулагдсан их сонирхол татлаа л да. Энэ юу хэдэн онд байгуулагдав? Ер нь одоо ямар түүхийн болон ямар орон нутгийг судлах үзмрүүд байгаа талаар бас та ярьж байгаа шүү дээ. Үндсэн чиглэлийнхаа дагуу ер нь орон нутгийг судлах музей сум болгон байх ер нь шаардлагатай байдаг. За бидний хувьд бол яг 2016 онд яг нэгэн байшгаас 161 үзүүлнэ гэсэн зорилготойгоор энэ төсөл хэрэгжсэн байгаа. За тэгээд орон нутгийг судлах танхим бол яг орон нутгийн хөгжлийн сангаар бий болж одоо тухайн манай орон нутгийн талаарх байгаль болоод түүхийн соёлын болоод зан үйл уламжлалт тэгээд тэр талаар үзүүлэх чиглэлээр байгуулагдсан ийм орон нутгийг судлах бас сурталчлах юм музей. 16 оны 10 сарын 16-нд нээлттэйсэн. Ерөнхийд бас үзмрүүд дотроос сонирхол татах хэд хэдэн үзмрүүд харагдаж байна л да. Яг одоо манай одоо Төмөн Зөв сумын байгалийн үзэсгэлэн зохицлог болсон Хариматын бас бугын ийм одоо чихмэл байна те. Бас тэр тухайн үед сангийн аж ахуй байгуулагдаж байх үеийн Оросын түлхүүр тий одоо ажиллаж байсан мэргэжилтнүүдийн бэлгэлсэн түлхүүр гэх тийм ээ. Энэ бас дээрэс нь ер нь бусад нэмж одоо цаашид ер нь үзмрүүдийн одоо нэмэх тал дээр нь ямар бодлого барьж байна? Орон нутгийн яг онцлогийг гэлтгсэн үзмрүүдээс ер нь бүрдэж байгаа. Хамгийн одоо өнөөдөр үзмэр төрөний хэлдгээр одоо энэ сумыг анх байгуулагдахад одоо 1978 онд шинэ төвийн тосгон байгуулагдсан. Яг энэ бол Оросын зөвлөлт холбоот улсын одоо барилгачид ирж энэ тосгоныг байгуулж өгөөд за тэрний дурсгал болгож одоо 3.7 кг-ийн түлхүүрийг гардуулсан байдгийг. За тэр түлхүүр бол манай одоо музей үзмэр өмнөд үзмэр дээрээс нь одоо Хариматын нөөц үзэсгэлэнт газар тэдний амьтдын одоо дээжс буюу түрүү жил халуун буг гэдэг манай одоо байгалийн шалгарлаараа хүссэн байхыг одоо манай байгаль хамгаалагч болоод тэгээ нутагта биднэрт мэдээлээд бид нар бас холбогдох мэргэжлийн байгууллагт нь хүргээд одоо сайхан юм чихмлэр хадгалж одоо хүүхд залуучуудыг танин мэдхүд үзүүлж байдаг. Хамгийн одоо чухал зүйлсүүд нь гэхэд хүмүүс иргэдийн албарууд байна. Бүр хүн чулуун зэвсгийн үеийн за бас жигүүртэй амьтдын дээжсээс бид нар бас яг мэргэжлийн чихмэлчдэр хийлгэсэн юм байгаа. Халзан түнчүүг тийм үү те тас шүү гэх мэтчлэн дээжсээсээ бид нар дандаа үзмэр болгож бэлтгэсэн байгаа. Мөн хөхтэй амьтдын бас дээжсийг хүүхд залуучуудынхаа танин мэдхүү зориулж хамгийн одоо ховордож байгаа мануулж байт юм уу те тарвагны мөндөл гэх мэт зурам гэх мэт нэлээд одоо ховордож байгаа юм байгалийнхаа амьтдын дээжсээс нь орон нутгийн судлах музейдээ байрлуулсан байгаа. Энэ яг одоо бид хоёрын ард байгаа энэ эсгэн дээр одоо бахан тамуунууд байна шүү дээ. Энэ ямар учиртай? Энэ 2015 онд манай Төмөн Зөв сум Төмөн адуутай болсны баяраа тэмдэглэсэн. Тэрэнд зориулж энэ сумаас төрөн суманд одоо ажиллаж амьдардаг адуучдын тамгыг биш бэлэг тэмдэг болгож
ан цагаан дөрвөлжин эсийн дээр ингэж байршуулж авсан нь бас нэг бас нэг урлагийн бүтээл болсон байна тийм. Урлагийн бүтээлч болсон нэг талаараа нөгөө талаараа одоо бусад энэ тамганы соёлыг бас бусдад таниулах юм өрмөц үзүүр гэж хэлж болно. Энэ одоо Төмөн нутгийн хүүхд багчууд маань бол бас маш их одоо урлагийн авьяастай байдаг. Нэг ялангуяа одоо хүүхдийн байгууллагын дунд одоо сургуулийн дунд зохион байгуулагдж байгаа одоо хуучны уламжлал гэж би ойлгодог л да. Одоо урлагийн болон спортын арга хэмжээнүүдэд Төмөн нутгийн хүүхдүүд бол маш тийм авьяастай дандаа дээгүүр байр эзэлдэг л да. Тэгээ одоо тэр уламжлал маань ер нь хэвээр хадгалагдж байна уу? Ямар дугуулн секцүүд одоо ажиллаж явж байна соёлын төв дээр? За манай соёлын төв дээр бүжгийн дугуулан ажиллаж байна. Бас уран уншигч хөтлөгчийн дугуулан ажиллаж байна. За тэдгээр хүүхдүүд маань аймаг бүсийн болоод улсын чанартай уралдаан тэмцээнд бас амжилтуудыг бол удаадаараа зөвлөж байна. Бид нар инээн бүсгэл бэлгэлийн төслийг 2011 оноос хойш одоо хэрэгжүүлж байгаа. Хүүхдүүдэд урлагийн боловсролоор дамжуулж тэдний хөгжлийг, авьяасыг хөгжүүлэх. За тэр инээн бүсгэл бэлгэлийн төслөөр төсөлд хамрагдсан манай уран уншигч хөтлөгчийн дугуулангийн хүүхдүүд маань царцааны амжилт хүүхэлдэйн жүжиг мөн туулаа яагаад мах иддэггүй вэ гэдэг юм те хүүхдийн жүжигчлсэн тоглолтоор одоо маш их авьяасаа хөгжүүлж байгаа гэж хэлж болно. Тэрийг бид нар өнгөрсөн жил Монголын хүүхэлдэйн театрт очиж нийслэлийн хүүхдүүдэд, орон нутгийн хүүхдүүд авьяасаа зөвлөсөн байх жишээтэй ч гэдэг юм те. Мөн бүжгийн дугуулангийн хүүхдүүд манай ойролцоох сумдынхаа болоод аймгийнхаа уралдаан тэмцээнд бол байнгын амжилттай оролцож байна. За тийм энэний одоо үр дүнгээр бас маш олон хүүхдүүд урлагийн соёл урлагийн чиглэлээр суралцж байна. Одоо багшлах, дуу хөгжмийн багш, бүжгийн багш, найруулагчийн ангид ингээд дуулаачийн ангид гээд баг 6 байна уу тий 5 6 хүүхдүүд маань төгсөгч нар маань соёл урлагийн сургуульд суралцж байна. Энэ бол одоо манай багш нарын амжилт гэж хэлж болно. Одоо ингээд соёлын одоо үйл ажиллагааны дотор бол мэдээж одоо музей мөн одоо соёлын урлагийн одоо арга хэмжээнүүдээс гадна бас ер нь ямар одоо чухал ажлуудыг бас танай соёлын төв хийж байна. Тэр талаараа бас нэмж дэлгэрүүлж бас ярьж өгөхгүй юу? Яг одоо орвол нөгөө хөл хориотой болохоор бүх үйл ажиллагаа цахимд шилжсэн байна. Цахимаар ерөнхийдөө бид нар боловсрол олгох, урлагийн боловсрол орлох, танин мэдхүйг одоо сайжруулах гэсэн чиглэлээр тэгээ мэдээж түүх соёлоо сурталчлах, тэгээ өвийн талаарх мэдээллүүдийг иргэдэд өөрийнхөө Төмөн цогц соёлын төв гэсэн Facebook группээр дамжуулж иргэдэд одоо соёлынхаа үйлчлэгийг хүргэж байна. Хамгийн чухал нь бол бид нар дээр бүртгэл мэдээллийн сан төвлөрдөг, соёлын өвийг одоо хадгалж хамгаалах, түгээн дэлгэрүүлэх энэ зорилго бол одоо соёлын төвүүдийн хамгийн бас номер 1 зорилготой нэг байдаг. Одоо бит тус өвтэйгч нарыг тэдний өвийг хааж үедээ өвлүүлэн уламжлуулах ч гэдэг юм те шал сургалт зохион байгуулах гэд мартагдсан уламжлалт язгуур өв соёлыг түгээн дэлгэрүүлэх чиглэл рүү илүүх одоо анхаарч ажиллах бол одоо манай соёлын төвийн гол үүрэг байдаг. Хоёрт бол үгийн бичиг хөтлөх бүх нийтээр одоо ерөнхийлөгчийн зарлагч гарсан мэдээ засгийн газрын тогтоолтой бүх одоо Монгол гэр бүлүүд тий айл өрх болгон үгийн бичгийг хөтлөж ураг удмыг 9 үеэ мэддэг байх ч гэдэг юм тий хуучин энэ ажлыг бол соёлын төв засаг даргын хамгийн газартай хамтарч хийдэг байгаа. За энэ чиглэлийн сургалтуудыг бас яаж хийх, яавал одоо үгийн бичгийг зөв хөтлөх гэдэг чиглэлээр иргэдэд чиглэсэн сургалтуудыг бол тогтмол хийж байна. За мөн одоо үйл хөдлөлт урсгал зүйлс гэж байна. Тэ бур ширхсүр одоо хийдийн тойр гэдэг юм уу те чулуун соёлын өвгүүд гэдэг юм эдрийг одоо хайрлаж хамгаалах тэгээд нөгөө хадлан малталгаас урьдчилан сэргийлэх гэдэг юм. Энэ чиглэлийн ажлууд бол маш чухал ажлууд байдаг. За тэгээд өнөөдөр бас бид бүхэнд Төмөн цогц сумын одоо соёлын одоо үйл ажиллагаа ямар хэрхэн явж байгаа, үйл ажиллагаа маань юун дээр бас илүү төлөвлөгөө ажиллаж байгаа талаар
бас ингээ бүх ажлаа танилцуулсан танд одоо ажлын өндөр амжилтыг улам их хүсье өрөөё. За баярлалаа. Та нар ч гэсэн ажлын амжилт хүсье. Манай одоо соёлын төв музейгээр зочилсон танаа багийн хамт олонд бас ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа.